За компьютертэй бол компьютер дээр бол ийм клип явж байгаа юм зү. Яг үгүй. Э. Тэгэх болохгүй юм. Гэхдээ хүнийг том болчихсон. Биш ээ. За компьютер дээр бол ийм л юм л юм да. За нөгөө нь биш. Аа яг ийм. Компьютер дээр бол ийм л юм. За тодорхой юм тий. Ийм үний дүрстэй. Ийм үний дүрс. Very interesting to check where